Тэгэхээр эрхэм хүндэт Монгол Улсын ерөнхийлөгчөө хүрэлцэн ирсэн төлөөлөгчдөө Япон улсын нийслэл Токио хотод дэлхийн хүн төрөлхтний спортын их баяр зуны олимпийн наадам хэлэхэд 259 хоног, паралимпийн наадам хэлэхэд 291 хоног үлдээд байгаамаа. Олимпийн наадамд бэлтгэх үндэсний хороо Монгол Улсын ерөнхий сайдын нэрээр ажиллаж холбогдох шийдвэрүүдийг гаргасны нэг нь үндэсний шгшээ багийн тамирчид дасгалжуулагчдынхаа бэлтгэл сургалтыг чанартай хангуулахад санхүүгийн дэмжлэг үзүүлэх, олимпизмын хөтөлбөрийн сурчлах зорилготой Токио Олимп санг байгуулад ажиллаж байгаа. За энэ сан байгуулагдаад Эрдэнэ төгөлдөр төрөөлөгчд үйлдвэрийн газар 20 оны Олимпийн ерөнхий спонсороор ажиллахаар илэрхийлж эхний хандив тусламжуудыг үзүүлээд байгаа билээ. Токио Олимп санд төвлөрсөн хөрөнгийг Олимпийн наадамд бэлтгэж шаардлагатай эрдэм шинжилгээ судалгааны багаж төхөөрөмж, үндэсний шгшээ багийн тамирчид гадаад дотоодын бэлтгэл судларалтанд оролцоход Олимпийн тэмцээнд оролцоход зарцуулах бөгөөд санхүүжүүлэх арга хэмжээний ач холбогдлыг нь гаргах дараалал төсөв зардал бодиттой эсхийг нь хилцүүлж сангийн зөвлөөр шийдвэрлээд ингээд явж байгаа. За Монгол Улсын засгийн газраас Токио 2020 Олимп паралимпийн наадамд их анхаарал хандуулж тамирчдынхаа ингээд бэлтгэл сургалтыг хийх Олимпийн эрхийн тэмцээн наадамд оролцуулах шаардлагатай төсвийг 2020 оны улсын төсвийн тухай хуулинд тусгацсан явж байгаа. За өнөөдрийн байдлаар үндэсний шгшээ багийн буудлагын спортоор даваа хүү ануудаар эсвгэн хөрөнгө атлетикийн төрөлд мөнгө заяа, пара тэквондод Олор Эрдэнэ туяа, пара буудлагад Ганбаатар, пара пауэрлифтинд Содон Бэлжэнер Олимп паралимпийн эрхийг аваад байгаа. Хэдхэн хоногийн өмнө багийн спортын төлөв анхны эрхийг 3-ыг үржих 3 сагсан бөмбөгийн эмэгтэй баг авч манай спортын түүхэнд шинэ хуудас нэмж байна. Цаашид Олимпийг олгох, оноо цуглуулах, чансаа ахиулах тэмцээнд дэлхийн аварга шалгаруулах тэмцээнүүдэд тамирчид амжилттай оролцож ирэх авахаар тэмцээний өмнөх гадаад дотоодын бэлтгэл цугларалтанд гараад байгаа. Монгол Улсын ерөнхий сайдын нэрмж Токио Олимп сангийн цомын аяныг энэ жил Монгол Улсын ерөнхийлөгч, их хурлын дарга ерөнхий сайд болон ерөнхийлөгчийн тамгын газар, их хурлын тамгын газар, засгийн газрын хэрэглэх газар яамдууд бүх нийслэл, аймаг нийслэлийн засаг даргуудад аялуулж Олимпийн наадамд бэлтгэх үндэсний хорооны үйл ажиллагааны хүрээнд хандивлагч аж ахуйн нэгж байгууллагуудыг Токио 2020 хүртэлх олон нийтийн донд бас өргөнөөр сурталчлан ажиллах болно. Ингээд Токио Олимп цомыг аялуулах өдөртөмжийг цомын хамт Монгол Улсын ерөнхийлөгчд гардуулж өгч байгаа билээ аа. Мөнгөсөн 1964 онд Токио Олимпиад монголчууд анхудаа оролцож байсан. Өнөөс хойш одоо 56 жил болж байна. Тэгээд 2020 онд сая 259 хоног гэж байна. Одоо маш төгссөн байна. Тэгээд урдны авчижсэн Олимпико ирэхээс олон тамирчид авч амжилт гарах болтугай гэж хэлсэн ирээе. За.